бид нар бас өмнөх хичээл дээр зөвлөрүүлсэн. Силикон. Нуруу нисдэг. За өнөөдөр үүгээр нэг хэдүүлээ шамаа. За одоо ингэ хэдүүлээ. Шарсан асфальтс. Хэрийн үү. За тэгээд муу адил сондон хүмүүс уу? Хүмүүстэй ачиж билээ. Юу нэг бол юм. Винг шиглаад хийчих их амар байна. За, фондант хийхдээ багийн картел. Мастигээд. За, дээрэс нь. Бичсэн нь төсөөгээ. Басаргийн рост мэрийгээ. Ороод унаш. Зимс. Зуртан гатар, хорон хоос хүрчан мүнэд, жимийч хазаах мүнэд. За, ерхүйд оголын гээд, хорон хоо, хорон дүгэн нь ахтар хүрчан гатсан бээн. Хорон хоос нь дараа гэд нь хобиг бээн. За, бүхэд хэтэр оголон, хаа ахтар. За, хэрэнэн үдэг шахтав, мүн ахтар хаанцар гэд нь насар. За, отан гээд хэрэнэн үдэг. За, хэрэнэн үдэг хэчээ. Мүй айтыр бағазыргийн жоохан дарттады. За, энэ хоорнд нь хоорайд үлэ маха. За, маха ото хоэртлаан нэг нь шарад. Тэгээд өнөөдрэй холмон ерн кидо бэл болмо. Хаусвитэл 2 цаг болгасан нуруу хастыгний махайлаа улаан өнөөний өөрсдийн хаус байгаад. За, ингээд өнөөдрийн Сайн гэд өнөөдрийн битрэй хийсэн сэрпан стэхэн битэн болохоо.